Хай. За өнөөдөр 2026 оны 1 сарын 3-ны өдөр байна. Тэгээд бидэд өнөөдөр гоё цэцэрлэг төрөлөнд ирлээ. Тэгээд бид эдийг ирснээс хойш өнөөдөр яг анх удаа юм гоё цэлмэг тэнгэртэй ухтаж байна. Тэгээд Тэмүүлэн битээр түрүүний гоё сүм рүү орж төгөлдөр хурын тоглолт үзсэн. Тэгээ одоо аялал үргэлжилж байна. За бид Lincoln Park Zoo-д орж ирсэн байна. Тэгээ энэхүү газар маань бол Чикагогийн яг хотын төвдөө байрладаг Америкийн эртний ийм амьтны хүрээлэнгүүдийн нэг бол байгаа. Тэгээд энэхүү парк маань болохоор 1868 онд бол байгуулагдчихсэн юм байна. Тэгээ айгүй урт хүүхтэй ийм гоё газар ирлээ. Тэгээд ороход бол үнэгүй. Тэгээд орой харин гэрлэн шоу болж ирсэндээ тэр шоу нь бол тодорхой хэмжээний тикет төлж орж байсан. Тэгээд яг энэ газар бол нийтдээ 200 давсан төрлийн амьтад бол энд байгаа. Тэгэл арслан, горилла, оцон шувуу гэх мэт маш олон амьтад байгаа. Тэгээ хотын төвд байрладгаар онцлогтой. Тэгээ энэхүү газар маань бол хүрэхэд бол айгүй хялбар нийтийн тээвэр цугаал яг үүдэнд нь буугаал орчхоор ийм байсан. За яагаад энэ газар маань их онцгой вэ гэхээр нэгдүгээрт бол мэдээж хотын төвдөө байрладаг ийм амьтны үрэлэн байгаа. Хоёрдугаарт бол маш гоё ийм өвөрмөц зураг авахд тохиромжтой. За тэгээд эндээс болохоор хотын төв буюу яг Чикагогийн даунтаун бол маш гоё харагддаг. Тэгээ харагдсан айгүй гоё юм байлээ. Тэгээ зураг авахд тохиромжтой гэж хэлэх юм уу. За тэгээ гуравдугаарт нь бол мэдээж алхахад айгүй тухтай. Гэр бүлээрээ энд ирээд цагийг бол зугаатай өнгөрөөх юм боломжтой ийм гоё амралтын газар. Тэгээд мэдээж хамгийн чухал нь бол энэ газар бол үнэгүй байгаа шүү дээ. Тийм болохоор ирээд үзэхэд бол хамгийн гоё газар. Чикагод очивол заавал үзэх ёстой газрын нэгд бол ордын байлээ гэж хэлмээр байна. Тэгээд 100 бол мэдээж маш их хүнтэй байдаг бах. Яагаад гэвэл бүх амьтад нь гаднаа гараад ирнэ. За тэгээд бид хэд чинь нөгөө өвөл очисон учраас ихэнх амьтад бол дотор байсан. Тэгээд зарим амьтад нь бол бүр байхгүйсэн. За нэг иймэрхүү байна да. Энэхүү амьтны хүрээлэн маань онцлог амьтдаар бол дүүрэн байгаа. Тэгээд ховор, сонирхолтой ийм амьтдын цуглуулгаараа бол алдартай. Тэгээд түүний нэг нь бол том сармагчдын хэсэг байгаа. Тэгээд яг тэр хэсэг рүү орохоор том сармагчд нь хүмүүстэй ингээд зураг авахулна. Тэгээ бас нэг сонирхолтой нь бид нэр яг хажуунаас нь ойроор ингээд ажиад харах боломжтой гэдгээрээ айгүй онцлогтой. Тэгээд хүмүүс тэнд ингээд селфи хийгээ зураг авахулаад ингэж яхад сармагчд 2-3 сармагчин байсан. Тэгээд ямар ч хөдөлгөөнгүй яг тэр утасны камер руу хараад зураг авахулаад байгаа нь бол үнэхээр ухаалаг санагдчихсан. Яг хүн шиг юм шиг тийм мэдрэмж бол надад төржсэн. Тэгээд том махчин амьтад бол энд бас байгаа. За тэгээд ховор өрмөц амьтад бол мэдээж байгаа. Жижиг модон дээр амьдардаг ийм сонирхолтой өмнө нас харж байгаагүй ийм ховор төрлийн амьтад шуунууд бас эндээс харагдчихсан. Усны амьтад бол бас байгаа. За тэгээд мэдээж Африкийн амьтад бас байгаа. Зебра,
гих мэтчлэн гэхдээ бол ил задгаа харах боломжтой учраас бид хэд чинь нөгөө өвөл очсон болохоор зэрэг гадаа бол мэдээж байх боломжгүй учраас тэдгээр амьтад нь бол байхгүй байсан. Зундаа бол мэдээж гараад ирдэг. Гих мэтчлэнгээр ийм сонирхолтой амьтад бол дүүрэн байдгаа. Тэгээд энд амьтны үрээлэнд яг хизээ очивол илүү тохиромжтой вэ гэвэл өглөөний цагаар очивол илүү тохиромжтой. Яагаад гэвэл амьтад маань илүү их итгэвчтэй хөдөлгөөнтэй байдаг ийм цаг нь өглөөгөр байдгаа гэж байсан. Тэгээд ийм гоё газар бол үнгүй орж ирээд үзнэ гэдэг бол үнэхээр гоё агаад. Тэгээд гоё амьтны үрээлэнгээр аялсан. Амьтны үрээлэн дээр бид хэд чи өнөөдөр баг өнжсөн айгүй олон цаг байсан. Тэгээд бид хэд өлсөөд хэдүүлээ ямар хоол идэхүүгээ хоорондоо ярьж агаад ерөөсөө гоё хятад халуун тоогоо идгээд тэгээд нэг юм халуун тоогоны газар орж ирсэн. Тэгээд Америкт бол яг ийм халуун тоогоны газар бол айгүй үнэтэй идэм байлээ. Тэгээд бид эдийн тооцоос яг Монгол мөнгө рүү оруулах юм бол нилээ үнэтэй болсон. Гэхдээ амт нь бол үнэхээр тасархаа гоё газар байсан. Хоолоо сайхан гидсээд үртэл идээд үргэлжлүүлээд бид хэд гэрлийн шавн дээрээ ирлээ. Энэхүү гэрлэн шоу маань 1990-ад оноос ол эхлэлтэй юм байна. Тэгээд анхны зорилго нь бол яг өвлийн улиралд хүмүүсийг одоо энэ амьтны хүрээлэнд татах зорилгоор бол анх эхэлж исэн юм байна. Тэгээд эхэндээ бол ийм харьцангуй жижиг хэмжээний ийм гэрлэн чимэглэлээр бол эхэлж исэн юм байна. Тэгээ одоо бол бүрийн хэмжээний яг гэрлэн шоу утгаараа энд болдог гэх юм уу? Бүр үнэхээр гоё ийм тасархаа орчин бол бүрдүүлдэг юм байлээ. Энэ маань болохоор гэрлийн зүгээр нэг чимэглэл биш. Бүрэн хэмжээний ийм гэрлийн фестивал, за тэгээд ийм шоу үзүүлбэрүүд бол болдог. Тэгээд гэрлийн бас маш гоё гоё хонглоодыг бий болгоцсон. Тэгээд энэ газар маань бол Instagramд бол үнэхээр алдартай ийм газар юм байлээ. За бид шөнийн зугаалга хийж байна. Маш гоё цэцэрлэг төрөлөнд ингээ явчихна. Тэгээ гадаа орой жоохон сэрүүхэн байгаа ч гэсэндээ маш гоё дулаахан уур амьсгалтай. Аюу гоё байна. Явж байна. Эдгээр харагдаж байгаа олон тооны гэрлүүд маань бол бас Christmas баярын хөгжмийн химнэлтэд тааруулж анивчиж бүжиглдгээрээ бас онцлогтой. Ингээ бүгдээрээ хамтдаа харцгаая. Явахгүй. Buenas noches. Sultai, un espectáculo de luces de invierno comenzará en 15 minutos. Por favor, diríjanse al jardín sur para disfrutar del espectáculo. Tengan en cuenta que Sultai incluye pequeños efectos especiales públicos y no se trata de antes. Эхэндээ жирийн энгийн л нэг эхэлж байсан гэрлэн чимэглэл одоо бол хүмүүсийн хамгийн их очих дуртай Чикагогийн хамгийн хүсэн хүлээдэг өвлийн ийм улирлын аз жаргалыг мэдрүүлдэг газрын нэг яа харахгүй энэхүү гэрлийн фестивал бол мөнөөс муу юм бэлээ. Тэгээд Америкт очиж байгаа, Америкт яг өвөл аялж байгаа хүмүүс бол Чикагогийн гэрлэн фестивалыг бол заавал үзээрэй гэж би бол зөвлөх болноо.
Хүнд ер нь зураг, бичлэг хоёр л түүх болж үлддэг. Тийм учраас би өөрийнхөө амьдралдаа болж байгаа, тохиолдож байгаа гайхамшигтай, адал явдалтай ийм аяллуудаа өөрөө хадгалж авч үлдэж байгаадаа бол үнэхээр их баяртай байгаа. Тэгээд яг энэ өдөр, яг энэ цаг мөч надад дахиж хизээж олдохгүй учраас өөрийнхөө хайртай гэр бүлтэйгээ өнгөрөөж байгаа энэ цаг хугацаагаа хамгийн нанднаар, хамгийн сайхнаар өнгөрүүлж байгаарэ гэж хүсээд энэ удаагийнхаа бичлэгийг өндөрлөж байна. Ингээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.